88.3 дэлгэн дээр сувгаад харуулсан сонсож байгаа хэрхэм танд өдрийн мэндийг дахин үргэе. 7-ны даваагаас басан аргийн 15 цаг 10 минутаас та бүхэндээ өртөг элдв шипи нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болсон. Элдв шипи нэвтрүүлгийг 3 дугаар студиэс хөтлөгч Анжгаа, хөтлөгч Цэцэг найруулагч Ангаранар хамтран үргэтгэ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар АБА-гаар аялвал аюулгүй гэсэн үрэтээр АБА хөдөлгөөнт үйлчилгээний дижитал платформ хамтран ажиллана. Өдрийн мэнд хаа. Зя өдрийн мэнд үргэе. Баярлаа. За өнөөдрийнхөө тав дээрийн ярих сэдв бол хүүхдэд дайлах хоол. Аа, энэ чинь нөгөө нэг 9 сарын 1-нтэй холбоотой л багт юм уу? Алтан найвч хийслээ дээ. Айна шүү. Буслада. 9 сарын 1 болгоч шүү дээ. 9 сарын 1 бол доо. Ерөөсөө бидний баяр да. Ерөөсөө бидний баяр гэдэг чинь би энийг ерөөсөө хүүхдийн дуул гэж боддог байсан ч үгүй юм байсан шүү. Тийм байх тий. Нээрээ цаадаа сэтгэлээ шүү дээ. Ерөөсөө том хүмүүсийн эцэг эхчүүдийн дуу юм байлаа шүү дээ. Нөгөө хүүхдүүд нь цэцэрлэг сургуультай яваад ээж аав нар те их гоё болж байгаа. Сайхан. Ерөөсөө л бидний баяр шүү те. За за. А би сая таныг зүгээр нөгөө том хүмүүс ч гэсэндээ сургуульд орд учраас магистр докторын зэрэг хамгаалт учраас гэж хэлчихэж байгаа бах та гэж бодсон чи. Үгүй. Бэн хажууд байгаад байсан нөгөө нөхдүүд сургууль цэцэрлэгтээ явж ерөөсөө бидний баяр эхэлж байгаа юм шүү те. За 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 за. За тэгэхээр а 9 сарын 1-ний сөүл үед хүмүүс маш өргөн дэлгэр тэмдэглэл өлчихсэн байна. За хүүхдүүдэд зориулаад бэлэг авч өгдөө. За заримдаа ингэдэ одоо дөнгөж сургуульд орж байгаа 2-р ангийн хүүхдүүдийг хахуулддаг бэлгээр тий. Тэгэхээр ер нь 9 сарын 1-нд хүүхдтэд яг хичээлийн өдөр яваад ирэнгүүт нь ямар хоол хийж өгдөг вэ? Ширээ застдаг уу тий? Энэ талаараа за баярлуулахар бол ер нь ямар хуу хоолоор дайлж ийн гэдэг талаар ярилцсан. Зөв зөв зөв. Миний тухан дээрс нар мараа өтсөн явчих штэ. За дүүсэн дүүсэн. За ингэсэн. За. Ер нь бол тэ эртнээсээ л энэ 9 сарын баяр нэгэн бол баяр байсан. Миний л мэдхээр тэ хичээлийн шинжлэлийн баяр гэж хийдэг байсан. Ээж аав нар биднийг баг багт чин дэр бамбрууш кафе хоролд жаргалан кафе гэж бас хүүхдийн кафе байсан. Тэр мөрөнд ингэж аваачч сүутэ будаа мода гой гой юм өгдөг. Ийм юу байсан? Баяр л байсан. Угнаасаа л баяр байсан тий. Тэгээ одоо бол бүр ингээд хүмүүс чинтэй хүүхдтэй гоё нөө хичээлийн шин цүнх мөнхийг нь гардуулж өгөөд тэгээд цуг хоол ундан дороод заримдаа бол ингээд сургуульд орж байгаа ойр тойрны хамаатан садны хүүхдүүд бүгднгийн цуглуулад ширээ засаад тэд нар тэмдэглэдэг болсон байлээ шүү. Гоё юм тий. Эсвэлийн үеийн хүүхдүүд стацтай маа. Юу гэхээр эн чинь нөө нэг бас амжиргааны төвшин сайжрад байгааг ил шинж ер нь тий ингээд баяр ёслол бүх юмн дээр ингээд ачаал бүгдл өгөөд бид нар чинь нэг жоохон хүүхдтэй анхаарал тавих юм ингээд нэг 90 он хүртэл сайн байж гад 90 оноос нэг ер нь ингээд тогтмолоор буураад ахаад нэг ингээд дээшлж гарч ирээд ахиж нэг буураад ингээд ингээд үйлдэлтэй явдаг. Одоо бол яг ингээд хүүхдүүдтэй анхаарал тавьдаг тэр үе дээр ирсэн юм шиг байна л да бас. Тэгээд чи одоо жишээлбэл дүүгээ яаж баярлуулах гэж байна? Нөгөө нэг жижиг нөхөр байгаа үст дээ. Нөгөө жижиг нөхөр чинь шинэ цэцэрлэгт орно шүү дээ. Гэр хажилтэлд тий. Тэр нөхрийг яах гэж байна одоо? Одоо маргааш чинь өнөөдөр цалин босаа. За тэгээ маргааш би ямар ч байсан толомийн төв дагуулж явна. Яа тэгэхээр сайн нөхөр төрсөдрөө өөрөө хөдөө хийсэн. Ямар ч байсан төрсөдрийн тэмдэглээд юу яана? А толомийн төв дагуулж явна. Тэгэнгүүтээ 9 сарын 1 ингээд тэгэнгүүт одоо цүнхэл авч өгдөг бах та. Тий. Би одоо маргааш нөгөөдөр хоёр бол ингээд бүх юм битүү байх болов уу гэж айгаад байгаа юм л та. Тэгээ өнөөдөр ажиллаа тарчгаад одоо над анхаарал хандуулах нэг л хүн байгаа. Жижиг хүн байгаа. Жижигийг дагуулад цэцэрлэгт хүрээлэн мөрөөлн гэр тэнд нэг юм хоёр голгор молгор хоёр юм байла. Тэн дээр очиод хоёулаа ундаг дугуй могоо цуг унаад өнөөдөр ямар ч байсан нэг хөөрхөн баярлуулад та ингэч нэ гэж бодож байгаа. Хоол ундны хувьд бол тухайн нөхөр юу хөснөө тэрийг нь л авч өгдөг л дээ ер нь бол түүнээсш бол яг ингээд би юм авчлаар үгүй гээл тэгэл намштай тэгэл дуусаад тэгэхээр тэр нөхрийн саналыг хоол идэхтэр бол аврагын саналыг л хүлээж авахаас өөр арга байхгүй тий. А манай дүүртэй ер чинь ингээд нийлхээр жоохон загнуулаад байд юм а. Би нөгөө надаас юм нихэн би тэр алган ингээд нөгөө аваад өчтдөг ээж нь болохоор үгүй чи сайхартай мэдгүй үгүй чи шүдний имчилгээ хийлгэж байгаа гэж юу ч авч өгдөггүй. Энэ бол ээжүүдийн л ажил байдаг л да. Би тэгээд зүгээр хилдэггүй л дээ. Тэгсэн гэж хилдэггүй. Арга зааж өгч дээ. Хилдэггүй. Хилэх хэрэггүй. Аа. За тэгээд өдр тэглэе гэдээ яах вэ ер нь. Үгүй харин тийм ээ. Тэг нийлхээр ядчихтан тэгээд заримдаа өөр явцгүй баригдчихад байт юм аа. Гэтэ хоолнд оруулахаар болох юм бол ер нь цаадах чинь дантаа дахианы мах л идэт дий. Ерөөсөө л одооний хүмүүс чинь дахиад будааны хүмүүс л болсон юм шүү.
Тийм тийм тийм. Тэгээд бас нөгөөдөл нь арай ч олон улсын стандартад ойрхон арай цэвэр цэмцгэрч юм болов уу гэж боддог шүү. KFC, MFC ярьж шүү. Би ер нь бол тийшээ орыг хөвөл би тэгэл дагуулад орчдөг юм амар. Хямдрамар шүү дээ. Тий. За манай жоохон ч юм бол ерөөсөө л дахиад идэе гэдэг юм байна. Тэгээд одоо нөгөө E-Mart-ийн гадна талаар явна шүү дээ. Тий. Тэнгүүт ингээд шууд дэлгүүрээ таньдаг болсон. Энд дахиад байгаа, энд пицца байгаа гэдэг ингээд гадуур нь явах болгонда дэлгүүрээ таньдаг. Өөрийнхөө яг идэх дуртай юмнуудыг хилчдэг энийг бодлын тэр нь амар. Бид нар ч нөгөө нэг хөөхөт ахта яг ингээд бүр зориулт гаргаад хоол моолнд оруулаад тэгж байгаагүй болохоор ерөөсөө нэг тийм туршлага идэг юм шүү дээ. Тий. Хүмүүс ингэдэг. Манай монголчууд ч ингэдэг нэг баяр гэдэг ингүүт заавал торт авдаг штеп. Шинэ жилээр байтугай цагаан сараар торт авчдаг хүмүүс штеп. Тийм. Тэгэхээр торт бол баярын нэг заавал байх ёстой юм шиг байна. Тэгэхээр одоо ингээд бас торт 9 сарын 1-ний хичээлийн шинэ жилийн мэд төргий гэсэн тортууд гарцсан байгаа бох тээ. Тийм торт авч тавьж байгаа дэдэж мэдхөөлгүй дээ. Аа би магадгүй. Би яг 9 сарын 1 ингээд ихээр хамгийн анх 2-р ангид байж захта 10-р ангийнхаа ахтай нийлээд нийлдэй ажиллагаанаар хонх цөгчэйсэн. Тэгээ тэрнээс хойш яасныг нь санахгүй байна. Зүгээр зурга хараал нэг тийм юу бэдэ, дурсамж бэдэ. Яг хонх цогсоо санда. Тэрнээс хойш хоолнд орсон юм уу яасан? Чи нэгдүгээр ангид хонх цогсон юм уу те? Тий. Өглөө гэрлээгийн таа сайнуу дээр таа сайнуугаар бас 9 сарын 1-ний дурсамжтай 9 сарын 1-ний чөлөө тийм сэдвэр ярьсан чинь. А за. Нэг эмэгтэй орж ирээд би өстө 9 сарын 1-ний юу яасан хонх цогчсэн би тэр чигээрээ ер нь ангийн дараа марх хийгээд их сургууль мэргуультай яваад ерөөсөө тэгээд их сургуулаа улаан дипломтой төгсөөд одоо ч би ер нь дарга хийдэг гэсэн тиймэрхүү юм ярьжсэн. Тэгээд тэр хонх цогч чинь хүнд ингээд амьдралын туршид хариуцлага өрүүлдэг гэсэн. Та хариуцлага өөрч байгаа юу? Би 10 жилдээ ангийн дарга байсаар байгаа төгссөн. Их сургуультай ангийн дарга байсаар байгаа төгссөн. 70 хүртэл ангийн дарга байсан. Одоо өглөө хөтөлбөрийн хөтөлбөрчдийн дарга. Аа яа дээ. Эргүүний дарга. Гэнэ бодоод исэн чи нэрээ тийм ч юм уу? Айгүй гой дурсалтай л юм байлээ. 10 дугаар ангийн нэг ахтай хамт юу яаж? Тэгдэгдэг. Тий. 9 сарын нэг юм бол яг тийм л дурсамж байна. Тэрнээс яг ингээд хоол моолнд ороод ирсэн бол би нэг тийм санахгүй л байна. Одоо ямар ч гэсэн айгүй гой олчжээ. Намайг бол 9 сарын нэг мэгэнд орж яхад юу нэр хоол молтол байсан л тоо. Ер нь бол тэр чинь ингээд зүгээр ажлын 6 өдөртэй байлаа шүү дээ тэр үед чи. Ажлын 6 өдөр лавшаа идэл бүтэн сая өдөр нэг бууз иддэг. Өөр нэг нарийн хоол иддэг. Тийм л амьдралын хэмнэлтэй байлаа шүү дээ. Бид нар ч тэгэл олоолаач гэсэн нэг бодвол тэгэл ээж а миний хүү сургуульд орох гэж байгаа юм чи итгэр гэл бууз мууз хийж өгч л байсан байлгүй дээ тэгсэн байх гэж боддог яг өндөө 9 сарын 1-ний өглөө тэгэл хар өрөөр босоод ахтаа чирэгдэл явж ирсэнээ бол санддаг л дээ. Тийм гэхдээ нөгөө найзуудтайгаа уулзсан шинэ хутс өмсөн гэдэг ч юм уу те эсвэл шинэ дэвтэр балт дээр бичнэ гэдэг ч юм уу сүнхэн өрнө гэдэг догтлоод тэр хаалмалыг сандгүй ер нь бол байсан шүү дээ. Нэг 5 6 дугаар ангид бол ерөөсөө нөгөө найзууд руугаа л анхаарлаа хандуулад байдаг ерөөсөө тийм хаалмаа сонирм биш болсон үе гэх юм уу? Би нэрээ нөгөө дээр 3 ахтай болохоор чинь 4 3 ахтай болохоор ер нь баг шинэ хувц өмсч үзээгүй. Сургалт ороход нэрнгээс шинэ хувц өмссөн байх шүү. Тэг их л гоё л байсан баг надад бол. Харин тий. Дүүнрө яа зэрэндээ тэгдэг тий. Айлын том байха нэг давадл нь одоо тэр л юм да. Уу тэгэл би ингээл зүгээр л дээрээс ингээд хувц өөрөө ингээд хүрээл ирдэг. Би тэрийг л өмсөх ёстой гэж л боддог. Шинэ хувц мууц авах ёстой мостой гэсэн ойлголт надад ерөнхийдөө байгаа ч үгүй баг. За тэгэхээр өнөөдөр хэлүүлээ. 9 сарын 1-нд хүүхдээ ямар хоолоор дайлах вэ гэдэг талаар ер нь одоо хөгжөөдтэй гоё болчихжээ. Бүр авж гараа, зориулаа, тий эсвэл хооронд нь цуглуулад. За тэгэхээр хоёлаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулчаад тэгээд эфирийн хуцааны чидэх үү? За тэгье. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар АБ-агаар аялуул аюулгүй гэсэн уриатаагаар АБ хөдөлгөөнт үйлчилгээний дижитал платформ хамтран ажиллаж байна. За АБ Монголиа яагаад чухалтлаар би нэг хідэн тоо баримт хэлье. Хуваарь такси үйлчилгээнд явдаг хүмүүсийн орчинд сүүлийн 5 жилийн хугацаанд 3119 гэмт хэрэг зөрчил бүртгэгдсэн гэж байгаа. Өөрөөр хэлбэл өдөрт 5-аас 6 зөрчил гарч байгаа. Энэ нь жолооч халдлаганд өртөх. Жолооч өөрөө халдлаганд өртөх. Тэ яагаад гэвэл тэр чинь ингээ хин нэгэн хүн цаанаас хянахгүй байж таа. Зүгээр өөрөө халдлагаагаа дагаа явж байгаа хүмүүс учраас тэр хүн халдлаганд өртөх. Ахаад дээр нь ямар нэгэн хариуцлага хүлээдэггүй хуваарьяа явж байгаа хүн учраас жолооч нь өөрөө зорчигчтой тодорхой хэмжээний дарамт учруулсан бүтөлэг байдал үүсгэсэн тийм явдлууд бол гарч ирсэн байна. Харин
Батлагаад албан ёсны бүртгэлтэй такси үйлчилгээ гарснаас хойш бол одоо хүртэл ямар ч гэмт хэрэг зөрчил энэ албан ёсны такси үйлчилгээний нүд дээр бол огт бүртгэгдээгүй байд. Тэгэхээр энэ нөгөө АПА-гаар аялуул аюулгүй гэдэг чинь яагаад хэлээд байгаа юм гэхээр ийм учиртай байхгүй юу? Тэр таны ямар машинд хизээ суулсан, хитэн төгрөг төлсөн, хаанаас хаа хурсан бүх зүйлүүд чинь тэнд ингээд нөгөө цааталт дата чинь үсээ явж байгаа, бүртгэл нь үсээ явж байгаа учраас та эргээгээтэй би одоо танаа тийм аппликейшнар чинь ингээд такси дуудаад тэтэн цагт суулсан тэр машинд одоо гар утсаа компьютертайгаа 100 сая доллартайга орхичихжээ гэхэд байж л байна гэсэн үг. Ер нь бол тэ гэхдээ ийм учирч амцсан байна шүү дээ. Саяхан конференц дээр би нөгөө тайлан тавьж байгаа 6 сарын 21-нд би нэг удаа ажилласаа хоцорсон гэдээ ирсэн тэр ихтэй анзаарсан уу? Аха. Тийм тэр чинь болохоор би өглөө гэрээсээ гараад таксинд суусан чинь таксины тэр хүн миний утсыг булаах гэж оролдоод тэгээ би утсаа булаацалтаад тэгээ бас цүнх татаад тэгээд ер нь амар юм болсон. Тэгээд таксинаас айж гарч бууж гүйцсэн чинь тэр өдөр бороотой байж тараад шахаан дээр ингээд тэр жигээрээ галтарч унаад тэгээд ингээд ер нь айгүй бүтлгүй юмсан байхгүй юу? Тэгээд тэрнээс хойш ерөөхдөө байнга таньдаг ч юм уу, мэддэг ч юм уу, тэ эсвэл бүр ингээд юм гэрээтэй ч юм уу ийм газраар явах юм болсон. Тэг яг өөрөө хүн ингээд тийм сэтгэл зүйн байдлаар хохирох ч юм уу тийм иймэрхүү юм босны дараа л аа энэ такси чинь бас аюулгүй байх хэвээр байна гэдэг мэддэм байх. Тийм тэгээд тэрнээс хойш өөрөхдөө дандаа аппликейшн ашиглаж байгаа. За тэгэхээр АБА-гийн хувьд нэг онцлоод ярих зүйл нь стандарт такси хэрэгжүүлж байгаа цорын ганцхан газар бол АБА Монгол яг нэ. За энэ нь болохоор 35 жилээс дээш буюу тийм маш олон жил машин барьсан юм туршлагатай жолоочнор зөв талдаа хүрдтэй шарын номертэй хар өнгийн машинаар бид нарт үйлчилдэг юм юуг одоо үйлчлэгийг нэвтрүүлсэн юм. Тэгээд дээрэс нь бас машины төрөөс нь хямдхан байдаг. За олон төрлийн үйлчилгээтэй нисэх хонгоцны буудал руу явчихна. Жолооч нар бүгдээрээ даатгалтай, жолоочтойгоо чатлах боломжтой гэдэг байгаа байхгүй. Одоо жишээл дуудчаад та ирэх болж гинөө би хэдэн минутын дараа гэрээс гарах вэ гэдэг ч юм уу тий. Ийм голсон байна. АПА хөдөлгөөний төлчлөгийн дижитал платформыг та утсандаа татчих авснаар хоёр янзаар ашиглаж болно. Нэгдүгээрт бол та таксигаа дуудаад такси үйлчилгээ аюулгүйгээр авах болцоотой. Хоёрдугаарт нь хэрвээ та гэр ажил хоёр ч жоохон зайтай байдаг бол гэрлүүгээ гэрээсээ ажил руугаа ажиллаас гэрлүүгээ явах хоорондоо бол хүмүүсийн дуудлага аваад өөрөө таксиний жолооч болох болцоотой. Үүн тэргээрээ. Ийм болцоо бол бас байгаа. Тэгэхээр хоёр тий олон төрлийн үйлчлэгээтэй энэ АБА гэсэн энэ аппликейшнийг та бүхэн АБА Монголиа гэдэг ороод бүртгүүл ярээ. Гарц нэр татаарай тийм ээ. iPhone та бол App Store-оос, Android бол та Play Store-оос татах боломжтой. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88T3-3548 гэсэн дугаараас авна. 88T3-3548. За хаяг байршлыг болохоор Сүхбаатар 48 дугаар хороо Central Tower-ын 5 давхарт 506 тотод байрладаг юм байна. Манай илүү шипи нэвтрүүлэгтэй АБА-гаар аялуул аюулгүй гэсэн үрээтэйгээр АБА хөдөлгөөний төлөвлөгөөний дижитал платформ хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа. За. За одоо ингээд эцэг эхчүүдийн хөдөлгөөн ах эхчнэрийнхээ утсан дээр ухтан авъя. Тэгээд одоо энэ 9 сарын 1-нтэй холбогдуулаад жижиг нөхдүүдийг, сургууль цэцэрлэгийн нөхдүүдийг хэрхэн хооллож, дайлж, цайлах гэж байгаа талаараа ярилцсанаа. Тэгэлгүй энэ дээр шипиг өгнө. Тэнт тэгвэл гоё байдгийн, энд ингүүл гоё байдгийн нэтерэ тэ. Тогломын газартаа мөртлөө хажуудаа ийм юмтай ч гэдэг юм уу, салхинд гарангаана ийм юмтай ч гэдэг юм уу гэдэг. Тэрийгэ танилцуулах нь штэ. За. Энд тэгээд 9 сарын 1-ний яг баяр гэдэг утгаар нь хүлээж авч гинөө эсвэл ингээд бидний үе шиг тэ. За тэгээд шинэ хуцаа өмсөд ингээд явж гинөө тэ. Хэрвээ хоол хийж өгж байгаа бол та яг ямар хоол хийж өгж гин? Ер нь хэр зориулалт гаргаж гин энэ баярт гэдэг талаар ярилц тэ. За тэгье. За 7777-3883 7777-8830 утасны дугаарлуу залгаад. За та бүхэн элдвч би нэвтрүүлэгт холбогдноо. Бидэнтэй холбогдохдоо нөгөө нэг радиогийнхаа дуу суллаад, элдв нөгөө нэг спикер болон блүүтүүтэй унтраагаад те тэгээд бидэртэй холбогдороо. Та хэрүү машин барьж явж байгаа бол өөрийнхөө аюулгүй байдлыг хангаж зогссныхаа дараа бидэнтэй холбогдохыг хүсэж байна. Тэгэлгүй байх вэ. Зя комментор сонь сайхан юу байна? 9 сарын 1-ний өглөө нээлтэндээ явж ирээд гэрийнхаа гадаа тоглож байгаад бэрсчдэг хүүхэд ээж үлээ. Гараа хуглаад хөлийн хуруун дээрээ пош уун гаад гин яа нам юу гэж. За 72 техник өдрийн мэнд. Бано. Өдрийн мэнд. За өдрийн мэнд. За. За өдрийн мэнд. А цэцэрлэг сургуулийн хичнээн хүүхэд байна? Хоёр хүүхэд. За нөхдүүдийг одоо ерөнхийдөө хичээлийн шинжилэн эхэлж байгаа холбоотой холбоотуулаад сургууль байгаа.
За. Хоёр сургуулийн насны хүүхдээ тий. Хичээлийн шинэ жилд нь эхэлж байгаа холбоотойгоор яаж баярлуулах гэж байна? Байна уу? Аа чи өглөө байна уу? Сонсож байна уу? Та радиогоо багас оруулаад багсаар яах вэ? Нэг л так так гэдэг юм да. Хойлох нь яриа хүлээгээд байгаа юм шиг байна радиогоор сонсоод. За. Шууд утсаараа яриа даваа. Интернет дугаар болохоор дэлгэцтэй байгаа да. Аа гадаадаас холбогдоод байгаа юм уу? За тэгвэл юу ягараа? Яаж нөө хүүхдүүдэд баярлуулах гэж тийм төлөвлөгөө байна уу? Байвал бидэнтэй шипигээ уулзаач л гэж байгаа. За ерөнхийдөө тэгээд наарчин төрийн албан ёсны баярлуулалт боломжтой өглөөд чинь баярлуулаа багшд нь. Тэгээд өдөөсөө тарангуут нь тэгээд бид нэр хурмын аас болдго юм аа 9 сарын. Тэгээ нийлүүлэл өдөөс хойш одоо альсгал алтын өдрөөс хойш бид нар юу яах вэ? Агаас ихэнд гараад явчих. Тэр энэ жил агаас ихэнд гарна гэсэн үг юм шүү дээ. Энэ жил одоо 9 сарын 1-ээр агаас ихэнд гарах болох үед яг тийм 9 сарын 1-нд гарна л даа тийм. 9 сарын 1 нь өөрөөр хэлбэл өдөр байгаа. Тийм. Бүтэлсэн өдөр одоо өглөө гарахад өдөөс хойш ингэ тэгэл юм тиймэрхүү маягаар Аавалбасан баярлаа. За. Би ихтэй хаа сайн нэг аягүй гоё юм ойлголоо. Хормынхоо үг мартахгүй тулд ямар нэгэн тэмдэглэлт баяртай давхцуулах хэрэгтэй юм. Ууг нь баярын тоо олшиж л байвал зүгээр шүү дээ. Нэг ба хоёр баяр давхцчих жоохон онцгүй шүү дээ. Ер нь бол мартаар төрсөн эмэгтэй хүн бол жоохон онцгүй л байна. Цэргийн баяраар төрсөн эрэгтэй хүн жоохон онцгүй л байна. Харин солио төрчүүл их гоё л доо. Тий, тий, давхар давхар баяр шүү дээ. За дараагийн сонсогч гадаадаа салбагдчих юм сайн байна уу? Сайн сайн байна уу? За өдрийн мэнд төргийа. Эхэн сарын нэг болтол тийм байна. За хүүхдүүдэд хэрхэн баярлуулж ийн ямар хоолоор дайлж ийн гэдэг талаар ярилцгаая. Хэдүүл өнөөдөр чинь 5 дугаар хоол ярьдаг өдөр шүү дээ. Хоол апа катастроф тод хоол гэдэг ямар нэг юм хоол тэгэл ер нь бол яг зүгээр би бол надад бол нэг юу хоёр охин байгаа. За тэр хоёр бол сургуульд орох тэр юутай насны нэг нь 11 дугаар, 12 дугаар гэдэгэд тэг юм аюул нь хоёр охин байгаа. Би тэрнээр зүгээр энэ дэс нэг ажлын төрөнд чинь ажиллаа мөнгө өгөх гэдэг болж байна. Зөв. Одоо гэхдээ томор зүгтээ дэмж өгөөс яг өөртөө яаж баярлахаа шийдчих واخ уу тийм. Харин Тэр өөрөө яг л тэгээд нөгөө хоёр ч бас нэг октодын болохоор бас яг намаа нөгөө нэг олон жил ажилласан болохоор нөгөө хатад олон жил уулзаг олон жил болсон болохоор тэгээд хэрэггүй аваа ийм ээ тийм ээ гэдэг юм ярьх юм л да. Тэгээд би яг л үгүй гэхдээ бас яг л нэг ишгэрэн нэг юм уу тийм тэгэхээр чинь дэл их юм өөртөө мэдээд ингээд юм аваад аваараа гэж мөнгө хитнэг үүсгэхээ тэгэл байж байгаа. За ханаас холбогдож байгаа вэ? Солонгос. Аа. Солонгосоос холбогдож байгаа онч нэг давуу ирэх үг л до та яг одоо бид нартай холбогдсон байгаа дээр хоёр охинтой зориулж хичээлийн шинэ жилийн мэнд төрөхгүй юу? Аа. Баярлалаа. Аа. Манай хоёр охиныг олон эрдэн зол заяа гэдэг юм. Олон эрдэн зол заяа. Тэг. За. Хоёр охинтой шинэ жилийн хичээлийн мэндийг хүргэе. Миний хоёр охин хичээлдээ сайн. Шандараа. Аа. За. Аавын нэр хэмэ? Виктор. Виктор. За. Холбосон байлаа. Баярлалаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа баярлалаа. Оо бас тийм ингээд аншортой холбогдоод хоёр охиндоо мэнд төрөх чинь энэ чинь бас баяр штэ. Бэлэг штэ. Бэлэг үнэхээр том бэлэг тий. Аа тэгэд ер нь
Би өөр төр ингэ бодоод үзсэн чинь нэрнгээсээ ингээл 10 11 дүгээр ингээд оронгуудаа бид нар ерөөс нь нэг ээж мэж тэгээ тэгэж хоол идэж гэрийнхэнтэйгээ баяр тэмдэглэх болчдөг шүү дээ. Ерөөхдөө тэр тусмаа 9 сарын нэг юм бол гэрийнхэнтэйгээ нийлэл гэрийнхэнтэйгээ нийлэл ямарваа нэг юм руу явсан дээ. Яг үгүй л хэрэгтэй тий. Тийм тийм тийм. За дараагийн сонсогч өөцөн тасарч гсэн байна. За манай Эфрийн утас 7777 3883 7777 8830 гэсэн утасны дугаараа. За яа. За манай төрөө байна штэ гэсэн байна. Соо төрөө бад илүү үйлчлэгээ үзүүлээд ээ манай хоёр гэсэн байна. За дараагийн засагч 97-2 өдрийн мэнд. Өдрийн мэнд. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна. За суу цэцэрлэг сургуулийн насны хэрэг хүүхд байна? Хэдэн тооны хүүхд байна? Ямар хуу баярын төлөвлөгөө байна? За хоёр хүнтэй. За нэг нь одоо ах хүүхдийн цэцэрлэг, нөгөөх нь 4 дугаар анги. За цэцэрлэгч байгаа сургуулж байгаа. Тий. Яг ихдээ яг нөгөө хүүхдүүдийн эмээ өвдөр нь ангард нэгдэхээс тавд хүртэл байдаг тийм нөгөө тохиолдлын утаа гэж хэлдэг байсан. Тэгээд хоёр ажил төрөл гээд болдгоо юм. Тэгэхээр 9 сарын 1-нд яг авд хүүхдүүдээ 9 сарын 1-нд нь хичээлд нь оруулчаад оройн аваад нэг салхи машинд гараад л дагалт хончд. Тэгээд нөгөө хүүхдүүд зэхгүй бол нөгөө хотын төмөвлөө орж баярлуулна гэхэд одооны хүүхдүүч нөгөө KFC пицца хатаг үйлдэх тусталч. Тэгээд бас хор өгч болохоор агаарт байвал их зүгээр юм болов уу гэж бодсон. За өнөөдөр энэ жил 9 сарын 1 бүтэнсэн өдөр таарж байгаа. Тий. Тий. Тэгэхээр одоо заавал нэг орой хүлээх хэрэггүй баха. Тий, энэ жил харин нэг хойшоо юу л явчих гэсэн бодлоо. Тэр нэг хойшоо арг үнтер даван гот нэг хөөрхөн жижигхэн гол өйд юм байли. Тэний зэн нэг маахан байраад хонолжул бас их гоё юм байли. 9 сарын 2-нд төгтөө өглөө алавтаа штэ. Тий. Яг үнэн нөгөө хичээл сургууль дээр лагерийнхаа сургууль байдаг байхгүй. Тийм бол бүр амар. За нөгөө хүмүүс тас хэлэхэд нөгөө айлууд нь айрг цагаан эдэ мэдээ ингээ гоё зард юм байлээ. Тэгэхээр нэг гоё эко юм аваад хэрэглээд нэг өдөрцсөн яваал. Тэгэхээр одооний энэ хүн сэтгэлтэн бас хэцүү болсон байлээ. Өөр тэр нөө барьцааны тэмдэг голыг яриад байгаа юм уу? Тийм барьцаанаар ингээд наашаа явсараа даваад дараад байлээ. Тийм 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 тийм. Тэр голыг яриад байж тээ. Айгуу ачаа юм. Тийм тийм нөө түнэлэр гарахын өмнөхөн баруун эргээд цагаан явждаг байлээ. Аа яг үн тэрийг яриад байна л да. Тэр нөгөө нэг хүмүүс чинь дуушлахаа яг энэ зэнэ гарсан байдаг. Тийм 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 тийм. За за. Та салхин гарахтаа яг ямар хоол хий гэсэн төлөвлөгөөтэй байна орой? Хүүхдүүдэд юу хийж өгч юм? Ерөнхийд юу яач тээ. Би өөрөө нөгөө нэг жоохон хоол их дуртай болохоор дахиад жижигхэн бугалга аваа шараад шорлогийн махаа бэлдээд. Тэгээд шинэ ногооны салаад хийгээ тгээ аваач. За холбоосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. За баярлалаа. А болж байна. Гоё юм тий. За 7784 өдрийн мэнд. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За хүүхдүүдийг баярлах ямар төлөвлөгөөд байна? Бид нартай хуваалцах шипи юу байна? Ямар хоол идэх гэж байна? А за. А би өөрө татангт байд юм уу? А за. Тэгээд нэг ач хүүхд ач дээр хүүхдээ одоо бараа ингээд орно. За. За. Тэгээд одоо ямар ч үсээ эндээс нэг чадах чинээгээрээ хичээлийнх нь хэрэгтэй хувийн авч өгөөд тэгээд одоо 9 сарын 1-нд хоёр хичээлтэй очно одоо тэгээд багштай өгөх цэцэг мэтэг энэ тэрийнд одоо тэгээд мөнгөний зөвч явуулахад бах та тэгээд тэгээд анхны өдөр нь тэгээд хичээлээ гараад ирсэн тэгээд ээжтэй цуг тэгээд хаалт тарлах та. Одоо мөнгөний зөвлөлийн хэсгээд одоо өөрөө бие байхгүй юм чинь. Уг нь одоо 2 сар удаа тэрнэ гэж үзсэн. За 2 жил болчихоо гэсэн юм чинь. Монголын ард хүмүүс адууны алгаас аяганы аяганы алгаас адууны алга гэж үгтэй. Одоо төрөн хүнээр мэдчилгээ төвшүүлч дахиад солонгосоо сум болж байгаа ч. За ачхуудаа мэдчилгээгээ хөрг хөрг. Тэ үүтэй. Оо тэгээд миний хуу одоо тэгээд нэр усын нэлэхгүй бол бид нар ялахгүй шүү дээ. За тийм ээ. Миний үг наран гэрлийн 7 ярь гэдэг юм. Одоо 5-аар ангид орж байгаа. Тэгээд бараг 13-аар сургууль өгч юм бий. Имиг очиж тэгээд миний хуу эрдэм намдаа шамдаад багш нарынхаа үгэнд таа ороод ээжийнхаа үгэнд ороод тэгээд ийм сунга сайн сууж гараа л гэж хэлсэндээ одоо за эмийн химээ. Сайн. Бахан зэрэг юм аа. За. Аа том зэрэгч холбогдсон баярлалаа. Холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Йо. За. Сайхан байна. Мм.
За манай сонсогчид маань комент маш их хэцсэн байна. За хоёул коментудаас удахгүй уншнаа. За тэгнэ тэгнэ. Би энэ чаас хараал байд. 88.1 өдрийн мэнд. Сайн сайн байна уу? За. За хараа спикер дээр хэлж байна. Сонсогдоод байна да. Та би спикер ярьж байгаа. За спикер авчи хэдүүлээ те. Оо тэгэл авчлаа. За. За ямар төлөвлөгөө байна? Нөө сай та хэдэг ярихлаар чинь ер нь хүмүүс төлөвлөд юм байна гэж мэдлээ. За. Би хэд чинь болохоор яг би цэцэрлэгийн нэг сургуулийн хоёр хүүхэд байгаа. Аа. За. Тэгэнгүүтээ ер нь бол нэг сүртэй хаал малтанд бол оролцох хүмүүс шиг агаар чихэнд гаргадаггүй. Гэхдээ яг орой нөгөө нэг айл болох байн хийдэггүй хаал өгдөг шүү дээ. Тийм шүү дээ. Ажил ихтэй болохоор байн дуу цоошрол хүүхдтэй хийж өгөөд байх гэж байхгүй. Тийм шүү дээ. Тэгэхээр ядаж юу дуртай тэг хэдэн төрлийн хоол хийчихэл орой ирэхлээр за сургууль ямар байна, цэцэрлэг ямар байна гэж яриулдаг ч хөөцүүд ээ. Тийм тийм тийм. Тийм. Эхтэн нөгөө анхаагийн сайн хэлснээр бол бидний баяртай гэж бол сургууль цэцэрлэг орхож байгаад маш их баярлж байгаа нэг хүн байна. Ер нь бүгд л баярлж байгаа, бүгд баярлж байгаа тийм. Тийм. Манайхан хүүхдүүдийн зөөх басанд бид нар бас их маш их баярлж байгаа. Тийм. Тийм шүү дээ. Тэгэд юу юу хөө? Аа. Одоо ингэдэг нэг шурт гээд орж ирж байгаа хоолны нэр томьёо юу байна? Шурт гээд орж ирж байгаа. Яг нь сайн хүмүүс хэлээлээ ш нөгөө тахаа энтрийг дуртай гэдэг. Яг нь тахаа энтрийг хийхдээ бол дандаа л хөрхи нөгөө ажилласаа ирээл чанаал өгдөг. Болж өгвөл нэг токофонда нэг арай гоё тодон болгож шарж өгөх гэж нэг оролддог штеп. За. Оролдох юм яг одоо бол хичээн штеп. Юу гэж оролдож байгаа юм чи хичээн. Тийм. Тэгээд энэ жил бол ер нь тахаа мхаага аваа бэлтсэн байгаа. Тэгэхээр цахаа аваа бэлтгэсэн. Тэгээд нэг юу яая та гэсэн бодлого байна. Хүүхдүүдээ ирэхлээр нэг дуртай. Тэгээд нэг торт морт гэхгүй зүгээр идэх дуртай хоолыг нь хийгээд жижигэн жижигэн салат малат амжуул нэг зуурчаал. Тэгээд хамгийн гол нь тэр хоолндоо чи хүүхдүүдийг яг нэг сайхан орой нийлүүлж суучаал. За анги дээр нь юу болов? Яв ив ямар багш байна? Хин хин ирсэн ямар ангийн хүүхдүүд байна гэж шалгахлаар чи нөгөө идэж чистэй. Хөөх хөөх юм ярьдаг шээ. Маш гоё санагдаж байна. Ээж ингээд орой өрхөд ийм гоё гоё юм хийцэн байвал надтлаа гоё л байна хэрэг. Би ярьж өгнө. Тий. Тий. Ам хураагүй ярь. За баярлалаа. Тий. За баярлалаа. За. Туул батуулд. Олон жил багшаар ажиллаж байсан болохоор 9 сарын 1 болохоор сэтгэл тогтлоод байдгаа. Францад манай орон шиг нээлттэй сүртэй хийдэггүй магна. Нөө нэг Юугаа хүн жил уйсан мөр яан гэдэг үлээ тий өөрөө өөрийгөө сонь гэдэг үлээ энэ миний таньдаг туул гэдэг хүн мөн шиг л байна да 8867 аа өдрийн мэнд сайн байна уу за 9 сарын 1-ний төлөвлөгөө юу байна ямар хоолнд хийх гэж байна хүүхдүүдээ яаж баярлуулах гэж байна энэ нөгөө нэг сүүлийн нэгэн жил яг хичээл орох нөгөө нэг өмнөх нөгөө нэг хүүхдүүдээ ирэх фактер тоглолтой аа за тэгээд нөгөө нэг паркас паркийн тэндээс нөгөө нэг пицца тэр нөгөө нэг тахаа маха янз бүрийн юм аваад тэр нөгөө нэг нуурын дээр нөгөө нэг жигээд усан дээр ер нь тэгэж идүүлж явдаг та ер нь аа завин дээр жигээд тэр сүүлийн хэдэн жил ер нь тэгэж явсан тэгээ одоо нойтх нөгөө нэг манай хүү нөгөө нэг том хүүн нөгөө нэг галзуу урлаган дээр суух гад өндөр нүрэвээ аа за энэ жил хөрчих болов Тэгээ одоо энэ жил бол хүрнэ. Одоо наа чи юу гэсэн яриад байгаа. Би сая нөгөө нэг 6 сарын 1-нд бас тоглолт өгдөг. Сая нэг 6 сарын 1-нд би өөрөө фростри ажилтаа таарат хүүхдүүд парк ороогүй. Тэгээд одоо наа чи зунжи ярьжлаа. Одоо миний хажуугаар гарах болоход бол одоо миний өндөр хүрдэг болсон баг те гэж ярьжлээ. Хөрх юм би. За тэгээд одоо тэгээд маргааш би амрах юм. Тэгээд маргааш өөрн нэг галзуу болгон дээр нь тоглоулаад тэргээр нэг хоол мод авч өгч зүрх бодлоо л энэ та. За за баярлалаа. Сонирхолтой шипи байна. Нэрнээсээ тэр завин дээр суугаана юм эдээ явна гэдэг чинь бас зав давгүй шипи биш үү? Тэр нөгөө гэр бүлэрээ сууд яг нөөж өрн чигээл том зав байдаг шүү дээ. Нэг хонгийн хэлбэртэй нэг зав байдаг шүү дээ. Хоёрын хоёр үнжиг явдаг. Тэр их тэн дээр эдээд явахд их гоё л юм. За баярлалаа. Албасан баярлалаа. Өдрөө сайхан өрүүлээрээ. Нэр тийм юм байна. Гоё юм байна. Хамгийн гол нь бид нэг аав ээж нь ийм юм хийх юм хийх ёстой юм шүү гэж хийхээс илүү хүүхдүүдийнхээ хүслийг сонсох хэрэгтэй тий. За яг хаан тоглоомор байна, юу юмэр байна, яамаар байна. Ер нь бол тэгэл хүүхд ингээд гоё догдолж яхад тэрэн дээр нь илүү их баярлуулна л гэж
хийж байгаа хэрэг шүү дээ бидний зорилго бол тий. Хэлвээ хав. За 77 38 83 77 77 88 хүч гэсэн утасны дугаар дээр манай элдвш би нэвтрүүлэг үргэлжилж байна. За. Уурна завин дээр хорхог хийж өгөх байхаа гэсэн байна. Яасан хөөх юм бэ гэсэн байна. За 91.5 За түрүү баг шиг байна. За жихнээсээ түрүү түрүүний андорог дадсан түрүү харж байгаа юм тий. Мондог түрүү. За юу л ямар орчваа. 9 сарын 1-нд зориулж хүүхдүүдтэй ямар хоол хийж өгдөг вэ? Ямар хоол хүүхдүүдийнхээ шичээлийн шинэ жилийн баярыг яаж тэмдэглэдэг вэ гэдэг шиг бэ? Аа. Нэг энэ жил адуур олж тийм юмж бодоод байна. За. Одоо би бол одоо манайч нэг хин зохин тааш тэгээд нөгөө том томчууд нь гадаа ирүүл байгаа гарцсан. Аа. Тэгээд тэр хин дараа яагаад юм гэстэй дахиад шаргаад өгчтэй. Энэ жил нэг хатуу хоол лаавал. Аа. Одоо 6-д орох юм. Зөв. Одоо ингэж 6-р ангид орчоод ер нь гадуур хоолыг гэхээр дуртай хүлээж авч гинөө эсвэл ингэж найз нөхдөгөө гарч нөө гэж гинөө. Энэ та дахин юм ахын ч гэдэг гом шиг юм. Хэрэг юм. Юу доо тэтгэж байгаа шүү дээ. За баярлалаа нэ за. За өдрийн сайхан өдрөө. Гадуур олох хүмүүс зүгээр шипи өгөхөд одоо энэ нэг богдуулын ард талаар их гой гой тийм мах шардах газрууд мазрууд нэлээ их нэгтцсэн байна лээ. Би л авд нэг удаа тэр нэг Улаанбаатар хотын орой холоос хараад тэгээ ингээд мах шараад иддэг тийм газар очисон их л гоё байсан шүү. Араа дахианы махнаас өөр тэ гахаа мах цах хөхри мах цах аваад ингээд шарж идэт их айтайхан л санагдсан шүү бас. Тий. Би өрөнд үгээ дандаа ерөөл парк ч юм уу цэцэрлэг төрөлн рүү л дагуулж авчдээ юм бэ. Цэцэрлэг төрөлнд дугуун унж гоё болж илээ. За тэгээд нөгөө маш олон хэсэг хэсэг газар тоглоомуудтай штэ тий. Төлбөртэй төлбөргүй янз бүрийн тоглоомуудтай. Тэндэр цагийн өнгөрүүлэх их дуртай. Орчхороо явахгүй бүр үнэхээр явахгүй. Тэндээс авч гарах гэж хэвээр бүр дайм болно баг. Адиа энэ хүндийн зовлонг бол би ойлгож л байна. Энэ өсвөр насныхан чинь таалагдна гэж бодоод юм зохиохоор нэх реакц байхгүй. Баг багтаа бол бүх юмд л баярлдаг гэсэн. Одоо том болчоороо бид хоёрыг тоохоо байждаг юм байна гэж. Тэгэн тэр нөхдүүдэд бол баг мөнгөний нөгөөд найзуудтай нь орхисон дээр. Тийм хамаагүй шүү дээ шүү баг. Бид нар ч гэсэндээ жоохон багтаа тэгжил хүсдэг байлаа шүү дээ. Тийм. Өсвөр насны дээр бол ер нь хүн тэгдэг. За 77 77 38 83 77 77 88 30 дээр дахиад нэг сонсогч авъя. Тийм. За 9 сарын 1-ний хүүхдээ дайлах хоолны талаар битээр шипи авч байна. Одоогийн байдлаар битээрт бол нь штэ тий. Агаарсан гардгаа гэсэн хүмүүс байна. За эсвэл бүр зориулаад тусгай арай өөр хоол идгийг гэсэн шипи өгсөн хүмүүс байгаа тий. 77 77 38 83 77 77 88 хүчсэн утасны дугаар дээр авч байгаа. 9:16 өдрийн мэнд. Өдрийн мэнд. За сайн байна уу? Сайн байна уу? За хүүхдээ бүгдчээ. Баярлалаа. Оо за. За ингээ холбогдож болдог гэдгийг одоо ойлголоо шүү дээ. Өнөөдөр бид нар ойлголоо харин тийм би анчраа гол тань нөгөө 62 битэр хүүхдүүд хамт явдаг байсан. Аа за. Тэгээ хөдлөгч болсноос нь за нэг танил маань гэж боддог байлаа. Мөржилчтэй тийм байх тий. Та бүхэнд баяр үргээ. Баярлалаа. Шүү танаа яраа тэгсэн. Энэ жил би хүүхдүүд нийт тэгж акцент өгөхгүй 4 жил байгаад байсан жоохон онцгүй юм байлээ. Тэгээд энэ жил манай охин нөгөө санхүү эдийн засгийн дээд сургууль шинэ оюутан болж байгаа. Оо за за. Тэгсэн тэдний сургууль нөгөө юу яаг гинэ? Парк дээр нээлттэй гин гэсэн 6:30-аас. Зоо за. Тэгэхээр нь тэрийн дайлимдуулаад 3 охиноо аваа гарчт юм уу гэсэн бодолтой. Сонирхолтой байх бах гэж бодоол байг чи. Манай урах сарантай нэг төгсөлт болж таараад байна. Тий, урах сарантай. Тий, энийг ангиулж юм жоох шиг ингээд. За. Гоё юм аа. За, тэгэхээр та одоо хүүхдийнхээ оюутан хүүхдийнхээ нээлтийг дайлимдуулаад нөгөө хүүхдүүдэд авч гарах гэж байгаа юм байна, тийм үү? Парк дээр тоглоулна гэсэн үг шүү дээ, тийм. Хоолны сонголт юу гэж бодож байна? За, хоолны сонголт яг одоо хийх юм алга байна. За. Ямар ч бас гадуур хоолч юм байна, тийм. Тий, гадуур хоолсон. Тэгээ хүүхдүүдэд тоглоулаад сургуулийнх нь нээлтийг хамт үзээд
Тэгэл нэг орог сайхан өнгөрөх бодолтой байна та. За амжилт хүсье. Гой юм сонголт байна ер нь бол. Сайхан дурсамжийн бүтээгээрээ хүүхдүүдээ мартагдхааргүй тийм сайхан цаг мөчийг бэлгэлээрээ. За маш их баярлалаа. Танаа радиогийнхан бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Анжгаахан ингэсэн мэт их чаргал зогооч. Анжгааг таньна гэсэн чинь хари сэтгэл төрдөг байж штэ. Гинэ. Аа яа. Яна. Аа хоцо улаца улаца. Сайнних бол бас гоё шип байв. Нэг хүүхдийнхээ сургуулийн нээлтэн дээр бос хүүхдүүдэд агуулж чад. Тэгээд энэчнээсээ үргэлжлээд гэр бүлийн баяраа хийнэ гэдэг чинь бас гоё шип байв шүү те. Тийм байх тийм байх. За тэг өнөөдөр ирсэн шипнүүдэд ерөнхийд нь бацах юм бол хоолны сонголтыг бол угаасаа хүүхдүүд шийддэг юм байна. Эцэг эхчүүд шийддэг биш. За харин завгүй зарим нэг эцэгчүүд маань зүгээр нэг өдөр тутам хоол хийдэг хоол гэхээс илүү те. А заримдаа бүр юм арай жоохон тусгай маягийн хоол хийж хүүхдүүдэд үйлчилдэг байх нь. За зарим нь болохоор парк хөвчлээ авч орд юм байна те. Тийм зарим нь бол салхинд гардаг гэдэг бол бас их зүгээр байна те. Гэр бүлийн баяр болгож байгаа. Ер нь бол 9 сарын нэгэн бол гэр бүлийн баяр л та яалтж байхгүй бол бас нэг гэр бүлээрээ тэмдэглэх хэрэгтэй баяруудын нэг учраас бас гой гой шипи орж ирж байгаа шүү. Салхинд гарах эдтер гэдэг чинь бол надад бас өө нээрээ тэгж болох юм байна гэж бодогдож штэ. Надад болохоор энэ нэвтрүүлгийн хамгийн чухал онцлогоо хэлчмээр гой санааны юу гэсэн хэрэг бид нар нөгөө бага байхдаа өөртөө 9 сарын нэг нэг ингэж гэр бүлээрээ тэмдэглэж үзэж байгаагүй зориулт гаргаж байгаагүй учраас одоо ингэ манах маш олон хүмүүс сонсоод явж байгаа шүү дээ. Аа хүүхдтэд нэрээ ингэж зориулт гаргах хэрэгтэй юм байна шүү дээ. Ингэж дурсамж бүтээж өгөх хэрэгтэй юм байна шүү дээ. Аа тийм бүр сүртэй биш ч гэсэндээ ядч ил арай жоох өөр төрлийн хоол хийх хэрэгтэй юм байна шүү дээ гэдгийг ярьсан нь надад үнэхээр гоё байна. Тийм. Тийм. Маш олон хүмүүс нэрээ тгий гэж бодож байгаа бах энэ нэвтрүүлгийг сонсоод тийм. За тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэг баярын дугаар буюу онцгой ийм дугаар байсан учраас Солонгост байгаа инхтүр ах маань охин Болор Эрдэнэ олон зал заяа нартаа хичээлийн шинжлэх баярын мэндийг хүргэсэн замун Солонгосоо сотгонд зээгч маань зал ойр гэдэг зээдээ бас баярын мэндийг хүргэсэн. Нэвтрүүлгээрээ уламжлая тийм ээ. За тийм. За баярлал илүүш би нэвтрүүлгийг энэ төрөд өндөрлөж байна. Манай нэвтрүүлэгтээ АБ-аар аюулгүй аюулгүй гэсэн уриатаар АБ хөдөлгөөнт үйлчилгээний дижитал платформ хамтран ажилласан баярлалаа. Сонсогч та бүхэн манай үргэлжлүүлээд 16 цагаас радио мэдээг үлэн сонсорой. 16 цаг 10 минутаас 400 шүүгээ нэвтрүүлгээр манай эфир үргэлжилнэ. Баярлалаа хаа. За баярлалаа.